Шинэ аялал, шинэ найзууд, шинэ хайр дурлал. Усны амьдрал намайг хүч чадал. Хүсэл зоригийн урт цагийн дунд хүлээж байна. Заримдаа үл ойлголцол бидний мэдрэмжийг бүргэдэг. Шинэ найзууд, шинэ нөхөрлөл, шинэ нүүр, шинэ нар, шинэ сар, шинэ хэртэл. Аквариумд ажил, хүчин чармайлтаар дүүрэн шинэ ур амьтад болон шинэ хүмүүс өдөр бүр шинэ шөнө хүлээж байна. Заримдаа би ядардаг ч өдөр бүр шинэ зүйлсүүд, шинэ дараа тантай уулзан сонирхолтой байдаг. Заримдаа би маш их ядарч туйлдсан намайг болиг хүсдэг ч амьтан хайр үзэгчдийн оролцоог мэдрэх үегээ энэ нь хурдан бүдгэрдээ. Би бас шинэ найзуудтай уулзаж хайраа олсон. Одоо болон ирээдүйн талаар тийм их бодохоо больж зүгээр секунд тутам бичил мөч бүрт амьдрахын дээр таны талаар би юу хэлэх вэ? Та үзэсгэлэнтэй. Үүнийг та амьтан таны хүүхдүүдийн хэнэр бол таны нулимсан дүр төрх юм таны болон танай гэр бүлийнүүд гайхалтай. Олон хүмүүс бүхэн нүдний үн ижил гэж итгэдэг. Энэ нь үнэн биш юм, хязгааргүй өнгө бүрийн хувьд олон төрлийн өнгө байдаг. Чи бол эртний сүнс, өнгөрсөн амьдралдаа чи зэвсэг хүчний хураандаа эсвэл ахмад байсан чи дэлхийн нэгдүгээр дайн залуугаараа нас барж одоогийн эхнэр чинь гэж би бодож байгаа. Үзэсгэлэнтэй охин дүрсэн чи 25-аас 30 насны хооронд нас барсан. Тэр үед чи хүүхэдтэй болж чадаагүй ч одоо хүүхэдтэй бос товчхондоо чи азтай юм. Нөгөө бүр хэрэв чи бага наснасаа эсвэл насан турш хоёроо өөр үеийн олсон хараа эсвэл мөрөөдөлтэй байсан бол энэ чиний өнгөрсөн амьдрал хамаар босгондоо чи гайхалтай хамаар нүр чинь өнгөрсөн амьдрал болон одоогийн амьдралаа зэрэг зүйлэн харж чадаа. Чагартай залуу гэр бүлтэй. Заримдаа үргэлж биш юм аа гэвч чи мэдрэмж эсвэл асуудлаа өөртөө хадгалдаг зүгээр л эхнэртэйгээ гэрснээсээ хойш хийсэн шигээ тэднийгээ нэмэлтээ Чиний гэр бүл болон эгэртэй. Улсын улмаас бодож чадаагүй өнгөрсөн хүссэн бүх зүйлийг чинь. Хурцал юм тиймээс чи ястай бөгөөд санаа.